Мэдж байсан юм уу? Юуг мэдэж байсан уу гэж? Жирэмсэн гэдэг нь. Ана зогс. Зогсооч тэ. 2037. Хой хой яасан бэ? Бариад аваарай. 2037. Бариад ав. Бариад аваач. Зогсоогоо чи. Хурдан зогсоол доо. 2037. Хөөй. 2037. Хөөй. Хөөй, зогсооч. Онгойлго! Онгойлгооч дээ! Ээжээ! Ээжээ! 2037. 2037. Тавиач. 50 гэж юу вэ? Дүрм тувцаа өмсөд гүйж байх хүүхэд нас шүү дээ. Харин тийм ээ. Хэдэн сартай гэж байна? Эход харж байж Баттай мэднэ гэсэн. Бааларсан юм аа. Хүүхэдтэй болгоно. Гаргалгүй яах юм бэ? Хүний амь штэ алах юм уу тэгээд? Хөөе чи. Бодож байгаад яриач тий. Тэр хүүхдийг гаргана гэж юу н байх уу? Хүчндөөсөн юм чинь хүүхдээ авахулж болдгоо юм уу? Шоронгийн дарга шүүхийн тогтоолыг харсан байна лээ. Юн Ян чулуугаар толгойг нь бяцалж алсан болохоор асуудалтай. Тэнгэр минь. Тиймээс хүчндүүлсэн гэдгийг нотлох амаргүй. Тэгээд аргагүй хамгаалалт биш, санаатай аллага гэж үзсэн байгаа юм. Үгүй нэрээ тийм хогийн новшнуудын тархийг бяц цохиж алуул таарна. Юу нь буруу байгаа? Хуйлаад авах хэрэгтэй шүү дээ. Инээд хүргэж явах шүү дээ. Хуулиа дагсан хүн энд ордог юм уу тэгээд? Яс таник. Оксо задлаад үз.